сануу хүүхдүүдээ математикийн энгийн төсөл олгох хичээлдээ орцгоё. Сэдэв харандаа. Өнөөдрийн хичээлээр харандааг онооч тоолоод дүн тоог нэрлэх, харандааг өнгөөр нь бүлэглэх, харандааны хэмжээг тодорхойлж сурах, харандаагаа дүрс бүтээж сурах зорилго тавьж байна. Багш нь онцлог таалахыг та нар таагаараа хүүхдүүдээ гуа нарийн бие 3 хүнээр түшүүлдэг, уран цэцэн үгээр усын хэргийг бүтээдэг тэр юу вэ? Зүйтэй хүүхдүүдээ харандаа юм байна шүү дээ. Энд хэдэн харандаа байгааг онооч тоолоод дүн тоог нэрлэлцгээе. Хүүхдүүдээ өнгийн харандаагаа өнгөөр нь бүлгэлцгээе. Хүүхдүүдээ харандааныхаа хэмжээг тодорхойлж зөв хэлж сурцгаая. Хүүхдүүдээ харандаагаараа дүрс бүтээцгээе. Өнөөдрийн хичээлийн даалгавар 1-р бүдүүн нарийн хэмжигдэхүүнээр харандааныхаа хэмжээг тодорхойлж зөв нэрлэж сураарай. 2-т ширээнийхээ урт өргөнийг харандаагаараа хэмжээд ээж автаагаа ярилцаарай хүүхдүүдээ. Баярлалаа.